Утстай мэдчилгээ Монголчууд онлайн радио нийслэл хотод манай 13 цаг 31 минут айлчлаа ирсэн. Тэгэхээр энэ цагт бид хайртай найз үлцгий жаргалдаа төрсөн өдрийн мэндийг хүргье гэсэн хүндэтгэлийг хүргэхээр уцруун дуудлага гэж байна. Банон? Банон. Аа, байна сайн байна уу? Үлцгий жаргал уу? Алц жаргал тий. Алц жаргал. Аха. Аа, за. За, таны энэ сайхан өдрийн мэндийг хүргэхийн алдамд юунд руу танд гэрэл хорвоод мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Банон? Бэн. За, тэгэхээр яг одоо би утастай мэдчилгээ монголчууд гээд онлайн радиогоос тантай холбогдож байна. Бэн. За, тэгэхээр манай радиогоор дамжуулан өнөөдөр гэрэл торвод мэндэлсэн баярт өдрөн дохиож аав ээжийнхэн амин өрх аз жаргал минь хэмээн ингэртэй дэвэрсэн сэтгэлийнхэн солонголж хөрсдөд мэндэлсэн хөөхөн найздаа хов заяаг аз жаргалаар дүүргэх гэж хүмүүний амьдралыг хамгийн гайхамшигтай амжилтаар тэтгэх гэж нартад мэндэлсэн хонгорхон найз чамда хүний орчлонд ирсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Он цагийн уртад үргэлж намайг ан төршиж итгэл хайр бахархлаар гоёж яваа хонгорхон найздаа хязгааргүй хайртай юм шүү. Баярынхаа энэ өдрийг ирч хүчтэй, цог золбоотой, аз жаргалтай, нандин дурсамжтай сайхан өнгөрүүлээрэй гэд хайртай найз заяагаас нь зориулж байгаа айдууны бэлгийг хүргэхээр бид ийхүү тантай холбогдож байна. Хинээс гисэн бэ? За, хайртай найз заяагаас нь гисэн байна. Аа, за баярлалаа. За, таны нэрийг олц жаргал гэдэг юм уу те? Мөн аха. Аа, за. За, бид бас үлзий жаргал гэдээ андуу бас хэлсэн байна уучлаарай. За, тэгээд анд найздаа гэрэл торвод мэндэлсэн баярын мэндийг хүргэе. Найз минь баяр жаргалтай энэ өдрийг ирч хүчтэй сайхан өнгөрүүлээрэй гэд эрхэм найзаас нь таны баярын энэ өдрийг бүх одоодын дуулсан төрсөн өдрийн дугаар хөглж өгч байгааг яг одоо уламжлая. Та утсаа барьж аваад энэ дугаа хүлээ аван сонсноо. За.
шаргалын төгөл цэцэг болон мургаж, ариун нандин хайрандаа сүүшиг залихаар, айм хайрлсан бурхтийхан тэврийг дүүргэж нартад ирсэн инхрий хонгор найз минь. Өвдөх хагцхын алиндэч дэрэгэд мэнл байж, өөдөлж дэвчхийн торгон мүчэд дэрэгэд мэнл түших. Цаг хугацаагаар шалгарсан миний эрхэм хайртай найз, цагаан үерхлэрэй хойсон, энэ амьдралын минь их бахархал минь. Хүний орчлон дэрсэн гэгийн энэ өдрөө, хөрс талтан дэлхийн дээд аж чаргал амжилт ололтоор энэ өдрийг гоёж анд найз минь баяр чаргалтай төрсөн өдрийнхээ баярыг сайхан тэмдэглээр. Үргэлжил нэг л цангараан байж, намайг үргэлж хөглдөг аялгав, намайг үргэлж урагш тэмүүлэх сэтгэл зүрхний уярл ухаарл минь байдаг. Чамдаа маш их хайртай юм шүү. Энэ хорвоод ирсэн баяр төдрөө найз минь сайхан тэмдэглээрэй гэд хайртай найз олц чаргалдаа гэрэлт хорвоод мэндэлсэн баяр төдрийн мэндийг хүргэж хайртай найз заяагийнхан зүгээс зориулах хүндэтгэлийн бэлгийг бид ийхүү хүргэлээ. Ингээд олц чаргалтайгаа иргэн холбогдъё байна уу? Аа байна, сайн байна. Юу байна вэ? За тэгэхээр хайртай найзынх нь ерөөл өргөж баярыг тань хөглсөн хайрын аялгаугийн ийхүү хүргэлээ. Яг одоо найз заяа нь биднийг сонсож байна. Заяадаа юу гэж хэлэх вэ та? Аа за найзтай баярлалаа. Жаргал сайн сайхан бүхний хүсээрөө гэж хэлээрээ. За. За тэгээд төлөвлөсөн ажилд нь амжилт хүсье. Өдрийг гэрчвчтэй сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За сайхан баярлалаа. Баяртай. За баяртай. Утастай мэдчилгээ Монголчууд онлайн радио дээр энэ цагт бид олзож жаргалтайгаа инхүү холбогдож анд найз заяагийнхын зүгээс зориулсан хүндэтгэлийг инхүү хүргэлээ. Ингээд эрхэмсэг найзд нь бас инээд баясал амьдралын их аз жаргалыг хүсье. Үргэлж нэгнийхэн гараас хөтлөж аз жаргалыг ертөнцид оруулсан хамгийн гэгэн үерхлийн эзэд байгаарай. Мөн найзынхаа баяр дээр баяр нэмж аз жаргал амсуулсан энэ өдрийнхэн нэгэн шигтгэн байгаарай. Заяадаа бас их амжилтыг хүсье, их жаргалыг ерөөе. Утастай мэдчилгээ Монголчууд онлайн радио аядууны бэлгийг хүндэтгэн хүргэлээ.